За тэг юу юм бэ? Ингээд чил ихчлээ. Саяас бууж байгаа техгүй. Бас тэр нэг дахин таагүй байгаад. Карат. Карвч. Хачир болохгүй. Зөвхөн цугаа. Энэ харам боо. Хүмүүс хүмүүс хамгийн гол цунг болдгоо ш. А яг үгүй энэ нэг хамтаа цунг болох юм да. Уу. Дүнэкс. Ай. Матмер матмери. Бэлжим бэлжим ээ. Сан диоро. Диоро. Уу цунг оточ. Цунг байна. Би хайлт зүгч маань үгүй. Кишнаг яруу. Оо, бенга. Хэвш. Тэл. Би ч юм оролгүй. Тэл. Яй. Хичээлийн хязгаарыг дуусгачихлаа. Аалхураа. Ээ даалгуулсан дөө. Ста. Оо лалраа. Ата. Ата бүр яг хүү хэрэгтэй. Тэгтээ хоёр төс. Тэгтээ бид та. Оо юм биш үү юм. Античаа. Бир яна тра. Гуцаа. Тэ гуц. Тэгээ компьютер тэгээд тэр арт юм уу? Энэ тэр фор яг бол хогор болд юм. Яг энэ тул тэр хүн байгаа юм байна. Чамаар дүр нь бодлох шиг юм. Манай мөхөд үлдсэн дүр дуугүй энэ толтос гарна. Стан бууд. Тийм нэг гоо. Ээ, хана хоёр төр. Энэ гур гурлуу очно. Суугаж мал стан. Энэ хоёр мал стан. Стан бууч. Тохорди. Тохорди. Окей. Ай, курччих. Энэ суух гоц. Watch out. Abi gel otra. Эти фром. А то вы отцу денег ухка дерьмгут на алле. Пендушка. Пьё, а то чам ты будешь ли? Ябди, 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 ябди,
Yapti yapti gittandi. Yapti yapti gittandi. Ben seni nereye çıkıp duruldu? Намаа үхэнд бардуулах. Хүн ясан гоё гүнзгий юм шүү. Гүнзгий юм сэлхээ хүсдэг шүү гэдэг. Эй нэг Америкч нэг усан сэлсэн чи зүгээр тэнд дээр живж хүн шиг тэг. Компенсатор авнаа. Ийм хогийн дураа авдгаа шүү. Хамгийн хогийн компенсатор Бэрл хошуу амар гоо шоо. Өпстан хүний мөш онц мөрлөх хайл үүрэг бай. Сайн хац усчихлаа. За за аль яв яв. Яв чүтгэш. Хах. Өпстан энэ яалаа. Манайх жижиг яалаа. Жичгэ ял олж би энэ тэн уцуулж май байнд ми хэчтүү энэ за машин руу ирсэн та ирчих ялаа жичгэ хүн яг гой бичлэг зөгч хатгаа би та тинийг өрөө Mark the location. Yo, quiet. Машин олдуулчихын. Хм. Машина машин уу юу очий дөө. Хоёул нь хөтлөстэй тавтай. Үгүй нөө. Тэгээд л ашгүй би. Дөрөвөөг нь очив. Нүүп мин. Супер.
Тэгээ та миний аавыг дэхгүйсэн аа. Би тантай хот явахгүй тэгвэл аав гудамжинд гарган чигшэг хоёртай амьдрч чадахгүй заа юу. Эрэгч мэрэгч гуйлгч юм болгож гарган чигшэг. Гуй гадаа гудамжинд гарган марган гуйлгч юм бол гарган чигшэг. Алиан хар нэг хүн нэг алах санаатай байл. Хор санаатай. Та тэр аав итэр гудамжинд гарсан ч хамаагүй мамаагүй гэдэг байдгийн. Тэгэхээр алиан нэг чүтгэл шиг санаатай. Ара чүтгэл юм шиг байж. Watch out! Thank you.
Тэгээд нэг 5 жилийн дараа эмээгээ өргөдөг үрдэг залуу болж байгаа. Ташиг хөөр үүшт. Би үлэнэний үүрчлэг гэсэн юм. Би тань чадны үл тань үүрчний үүрчлэг. Одоо л үүрч чадгуул чадахлаа. Эмээ таанараар одоохондоо үүрлэхгүй шүү дээ. Хөл гар ирүүл сар бол байна. Хөл мото үүрч таа. Гэхдээ та нөгөө үүрүүлж гэсэн гэж хэлсэн нөгөө. Я Чи тоо. Юу нэг хэрэг хааж син дээр л байна.